Нэр төрийн дормжлохын эсрэг ийм конвенцийн нэмэлт протоколд одоо манайх соёрхон батлснаар шүүх хурал нь болохоос өмнө энэ шоронд хоригдж байгаа хүмүүсийн эрх нь яаж сайжрах юм бэ? Тэрэн дээр яг тодорхой сайжрах юм байгаа юу гэж асуумаар байна. Яагаад гэвэл миний сайн таньдаг хүн бүтэн жил шүүх хуралдахгүйгээр шоронд сууж гад саяхан гарсан. Тэр шүүх хуралаараа ороод одоо гин буруугүйгээд гарсан. Тэр хүн одоо 3 сараар ч үлээ 3 сараар эргэлт авах эрхгүй хүртэл болгож исэн баг. Тэм одоо хүнд ноцтой тэмгэм тэр хийгээгүй хүн. Тэгээ ийм тохиолдолд одоо хүний эрхийн тэр байгууллага нь юу хийж яаж шалгаж идэв? А ийм мэтийн жишээ маш их байна л да. Манай сонгогчдоос ч гэсэн их өргөдөл ирж ярддаг. Шүүх хурал нь болоогүй байхад ингээд шоронд бүтэн жил ч юм уу хідэн сараар ингээд хорддог. Мөрдөн байцаалт явж ийн гэдэг. Инхээр энэ хүнийг ингээд шоронд байлгаад одоо яадын хашраад юм уу яадгийн. Энэ байдал одоо энэ конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлахаар сайжрах уу? Яг хуу бүтц бүрэлдэхүүн юмны тухай ярьж ийн л да. Хамгийн гол нь энэ иргэд янз бүрийн алдаа гаргаад шууд шоронд орох асуудал их гараад байна. Тэгээ шүүх хурал нь болдгоо шоронд суугаад байдаг. Энэ нөхцөл байдал яаж сайжрах юм бэ гэсэн асуулт байна. Пембт орж. Наяа хоёр. Төрөөч яригдлаа. Гин буруу тогтоогдөг ухаар энэ хэвэл мэдээлэлээр зарладаг явдал бол үнэхээр буруу. Энэ талаар хүний эрхийн үндэсний комисс улсын их хурлын асуудал байнгын ороо олон шатндаар энийг яриад байгаа. Нийгмийн уур амьсгал бүрдүүлдэг. Аль аль талаасаа дэмжлэг хүлээж ингээд бүр эцсдээ энэ асуудал шүүх шудрах шийдвэр гаргахад хүртэл нөлөөлдөг энэ ямыг бол үнэхээр даслан согсоомоор байгаа юм аа. Энд дээр улсын их хурлууд тодорхой бүр бодлого гаргаж бүр хуулиар хоригдсан шийдвэр гаргах нь ч одоо буруудахгүй гэж боддөг юм аа. За хэрвэ гомдол гаргасан бол эргэлт оруулдаггүй эсвэл одоо бусдын хэлбэрээр залхаан зэйлүүлсэн ийм үйл ажиллагааг тэр дорн таслан зогсоодгоо. Бид прокурор танддаг холбох газрууд нь ханддаг, энд их шуурхай ханддаг. Одоо дөрлөгч сайд прокурор байж байгаа юмсан хэдхэн хоногийн өмнө энд ирээд байна. Энд бид нарын хамтын ажиллагаа бүр санамжчиг хөтөл байгуулад ажиллаад үр дүнд хүрсэн юмнууд бий. А зур гомдол гаргаагүй иймэрхүү тохиолдлууд бас байдгийл юм шиг байна хүмүүсийн хооронд. За дээр нэг юм хэлээд үнэхээр гим буруугүй гэдэг нь шүүхээр нотлогдсны дараагаар хүний эрхийн үндэсний комисс тэр хүнийг төлөөлөж төлөөлөлийн нэхэмжил гаргаж хохирлын цох хэмжээгээр барагдуулж байгаа. Хамгийн сүүлийн жишээ гэхэд нэгэн эмэгтэйг хүн амьны хэрэгт 570 хоног цагдан хоригдоод анх шатны шүүх, дав заалт шатны шүүх, дээд шүүх, гурван шатны шүүхээр гэм бурууг нь дотлогдсонгүйгээд энэ хүн хэрэгсгүй болго цагаатсан. Бид энэ хүний төлөө төлөөлөлийн нэхэмжил гаргаад анх шатны шүүхээс 80 сая төгрөгийн нөхөн олгуур олгуулах шийдвэр гаргасан. Дав заалдах прокурорын эсэргүүцэл үчиж дав заалдсан, дав заалдах шатны шүүхээр хэвээр нь батлсан. Аа тэгээд эцсийн шийдвэр дээд шүүхэд хяналтын шатнд хандаагүй учраас ингээд 80 төгрөгийн нөхөн олгуур олох асуудал одоо шийдэгдсэн, сар гарсан болсон. Одоо юу болж байгаа тулху дарга мэдчихэж байгаа. Энэ мөнгө бол одоо үед олдсон байхаа гэж бодож байгаа. Энэ ганц тохиолдол биш. Энэ жил ихэд бид 2-3 хүний асуудлыг ингэж шийдсэн байгаа. Нэг талаас бас хэцүү тохиолдол гардгийм аа. Бүр эцслийн шүүхийн шийдвэр гарахгүй бол өөрийгөө зөвтгөхийн тулд эргүүлээд нэг өхний буруудах гээд байдаг учраас эцсийн шийдвэр гартал нь бид бас хүлээхээс арга болдгүй юм. Шүүхийн эцсийн шийдвэр гарсан л бол одоо тэгээд хүний эрхийн үндэсний комисс энэ дээр ажиллах боломж гардгийм аа. Гарч байгаа. Садуулэг шүн тодруулъя. А нэг юм тодруулъя. А тэгэхээр хоригдж байгаа хүнд нь тэр хүний эрхийн комисс тандах ийм эрхтэй шүү, ийм боломжтой шүү гэдгийг бас хэл зааж өгд юм болов. А тэгэд нөгөө бас нэг ажиглагдж байгаа юм нь энэ хууль сахиулж байгаа байгууллагынхан одоо шагнал дурамшуулалтын журмын тим байд юм уу? Хүн ялж байл одоо цол нэмдэгч гэдэг юм уу? Цалин шагнал авдаг тим квот юм байна уу, үгүй юу? Тим байгаад байгаа юм шиг харагдаад ах юм.
Тэгээ одоо аль болохоор олон хүнийг одоо шүүхээр таслуулж гэдэг юм уу эсвэл хорж баривчилж авснаар одоо шагнал урамшуул авч юудын цол ахдаг ч юм уу. Тийм юм байгаа юм шиг ажиглагдаад байт юм аа бас иргэдийн гомдлоос энэ дээр одоо ямар акцтай юм гарах юм харагдаж байна гэж асуумаар. Пемтор зэрэг хариулъя. Хүний эрхийн үндэсний комиссийн нэг одоо үйл ажиллагаа хүний эрх хүлэн дэмжих сургалт сурчлагын ажил байт юм аа. Энэ талаар бол бид нар бас чамгүйлж заалж заасгүй юм хийгээд байгаа юм. За энэ жил энэ онд Caritas Check гэдэг байгууллагын санхүүжилтээр төвлөрсөн 25 хорих ангид ажлын байрандаар нь сургалт явуулсан яг энэ эрүүдийн шүүхийн энэ асуудлаар. Энэ бол одоо маш хурдтай боллоо. Манай шийдвэр гүйцэтгэлийн албаныхан бол маш одоо их талархалтай байгаа. Ер нь энийг бас тодорхой хугацаанд дахин эргэж хийжээ гэж. Энээс гадна бид нар бол ерөөсөө энэ хідэн хорхон цагдан орох байраа бол хяналт шалгалт энэ судалгааны ажлаас бол ерөөсөө тун орхихгүй явж байгаа. Энэ үедээ хоригдлуудтай уулздаг юм аа. Уулзъя гэсэн хүсэлтэй хүмүүсийг нэрийг аваад тэгээд манай ажилтнууд бид нар өөрсдөө тусгай өрөө гаргаад бүр одоо бүр дуусна. Энд болоод